За сайн дүрлэн шүү дээ. Ер нь бол маш гоё түүхийг бас та ярьж өгнө гэж. Анх сургууль болсноос хойш яг тийм ээ. Ими даван. Ими даван. Ими. 12 онд 10 жилийн төлсч тэгээ сайн дараа тэр ахуйч тийм сургууль. Тэрээс амьдрахад авчихсан. Миний шүү дээ. Тэгээ ерөнхийдөө бол 4 5 мөдгөр амьдрах та зүгээр бэлэн ээжийнхээ хууч уулан дээ. Зүгээр л жинсэр ингээ даавар юм аяар сандаа толгой шууд автоматаар хатасаар хатаа. Тэгээд өөрөө өөрийгөө гайцсан хүүхдээ. Тэгээд одоо тэр бүсдээр. Манай эмээ бол аягүй юм мандаг уран юм байсан. Аягүй дийл мэл айдаг. Монгол ботл эдгэр хийдэг. Би нөгөөд дотор цог батээлээс суугаа. Дээд нь хавхаар аягүй том дээ асуудаа юм бэ. Дотор нь бодож ирсэн боловч тэгээд тухайн үед их том дээсэн чи одоо тэр гэнэ том шатсан. Эмээгээс ихэн сурсан байх нэ. Тийм манай эмээ бүр 87 мөн шүрсэн. Аягүй мундаг уран аягүй гар идэв. Та сон авчирсан байсан. Адаа та авч жооч зарчтай үзлээ тийм. Энэ болохоор хурсан авсан юм байна тийм. Тэндээ сургууль төгсчээсээ яг энэ 25 л байх. Цахиалхаар яг хүний таарсан бит таарсан гэдэг юм гэсэн. Ер нь бол би аль юу гэсэн юм бэ шүү дээ. Тэр юу гэсэн. Аа. Төрийн дэс нэгэн дэс чи гараа яаж ирэх юм. Энэ бол юу гэсэн юм. Тэгээд нэг юм манай 10 тоо. Ээ, дэс лаач. Ингэж таад тий. Ингэж натд аа. Ой. А халин жагаас. Ой, чи охин жагаас. Сүмиг үлдэ. Ой, дуугаар хэрэгтэй. Тусна ажил хэрэгтэй санагдсан. Та ажлынхаа сайхан хэлж өгөөч. Миний сайхан гэж юу? Яг тэр хүнд миний бие таарсан, хүний энийг өөрт нь тааруулаад засаад янзлаа сэтгэл ханамж, батлагтай хүмүүс сэтгэл амир хандлуу болсон ба. Аюу аштахан. Тэгэхээр миний яг сэтгэл тайван байдаг. Аль болохоор нэг хүн хэнсээ ашиг тасслаа гаргасан ч гэсэн зэрэг чинь зүгээр шоргийн арчаа нэг сайхан тослоод найсуулсан ч гэсэн аюу сэтгэл бахан болж шээ. Би зэрмэрл аль болохоор өнөд тосолж аль болохоор хүний гоё өнгөлөө өөдтэй. Тэгээд зин цаагаш.